За сайн байцгаана Монголчууд. За өнөөдөр админ хэсэг би Hexed Let's Play-ийн 3 дугаар анги хийж байна. За тэгээд өмнөх 2 анги дээр би нэг хийх мэгээгүй. Гэхдээ би сая зөндөө мисэн. Тэгээд би бас та нарыг байхгүй үед би нэг донжин олоод орсон. Тэгээд тэр донжноос янз бүрийн гоё молоо энэ Iron Bow-ыг олсон. Тэгээд өшөө эндээс Diamond Pickaxe олсон. Enchant-тэй. Ханын энэ infection тэгээд би юм юм толсон. Би тэг өөр нэг бүүт сүмсцэн байгаа олоод тэгэд би бас зөндөө хоол олсон. Тэгээд алмаз идэс энэ олсон. За байж гараа нэг хэрэглээд хий. Дуян дуян за дөрв баг за би бас юм янз бүрийн олсон. Тэгээд одоо би тэрийг арай дуусгаж амжаагүй байгаа. Тэгтээ дуусгах нь одоо би бас юм хийсэн за байж одоо гарч юугаа үзүүлээ. Цуслаа үзүүлээ. За би энэ юу хийсэн? Farm. Тийм учраас би хоолыг бол баян хийж чадна. Уу. За тэгээд бас надад Wheat-ос маш их хэрэгтэй байгаа. Витри яг их л одоо би бас өөрийнхөө нөгөө чокободо нөгөө гэр хийсэн байгаа. Тэгтээ энэ өөрийнхөө цусыг нөхөхийн тулд арай энэ халагддаг хэвээр гэр нь. Тийм учраас надад илүү юу байна уу? Вит байна уу? За тэгээд хэрвээ миний компьютер жоохон гацаа тавил уучлаарай нөгөө бичлэг хийж байгаа болохоор хийж байгаа. Яагаад ялла? Ингээд хэлээ. Ингээд хэлээ. За тэгвэл хоёроор үзье. А тийм хоёроо нэ. Яг их би тэрэггүй л байсан юм байна. За 24. За энэнгээр яах вэ гэхээр энэ газар ингэж тавихстай хэрэг юу ирээч өөрийнхөө чокобого яах вэ? Ой. Чи юм гар. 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 За тэгээ би бас чокоб видео хийсэн байгаа. Тэг одоо үзэхгүй та нар яа тийг үзүүлнэ. За хаяад за. Зүгэл ингээл хийчихлээ. За одоо энд нэг үлдээсэн байгаа. За энийг хаана нэх вэ? За байж байгаарай. Нэг юм бас хэрэгтэй дээ манай ус хийж тавьдаг юм. Тэр чи үлээдээ. Энэ авд байна уу? Багш та та юу нэ? Айнын колдроник айронгоор тгээ хийдтийм байна. Колдрон хэрэгтэй. За биднэрт өөр нэг юм хэрэгтэй нь ус. Усны савын төлөв. Устаас биш тийс. За одоо би энэ нэр миний чакапон ихтэй олсон пластик гээд пластик гоё нэр. Усаа хийгээд. За одоо нэг оруулнаа. Орч ор. За одоо миний чакапогийн цус 25 байгаа. За тэр усны биш оч цусны нөхтгөн харья. Нөхтгөх ёстой доо. Нөхөгд. Уснаас уу. За битрэм мама. За миний бараг матаг бараг дууслаа. Тийм учраас би
шинийг юугаар их вэ? Копор ингээд голд ингээд. За за одоохон та. Энэ одоохон та эргүү нэр эргүү. Би энэ Diamond Pickaxe одоо авч явахаас. Өөр. Амины Chocopedia байна. Энэ Chocopedia Feeders. Энийг ишээгээ хэлээ. Жоохон лаг ихтэй байна. Одоо лаг багтай байх гэж найдаа. За, миний хоол баг ингээд болчих шиг. Ингээ оо, backpack хийжтэй нэрээ. Надаа backpack маш хэрэгтэй. Ягаад гэвэл донжинд очиад тэгээд гоё юм авахар нөгөө inventory дүүрчүүл тэгээд будаа. Оо. Оо тох. Энд дотор юу? Оп. Оп. За за. Ань ингээд. Тэ надад 8 хэрэгтэй. Тэгээ бас юу өөр бас нэг backpack хий гэж бодож байгаа. Тэр backpack та нар хараар байх намайг хийгээр. За оо биш. Диш. Оо диш. Ой, битгэжсэн. За 7. 7. 11 за за. Ахаад хэрэгтэй за. За эхний хэлжинд надаа энгийн backpack хэрэгтэй гэсэн чинь надаа хэлээд юу хэрэгтэй юм бэ шүү. Өнгө. Улаан өнгө л Айс. Би бас үүртэ хоггийн сав хийд юм уу? Өөр юм хогтой юм чи. Оо. Түш түш. За улаан баг баг. 3. 6. 10. За crafting table тавилаа. За workbench backpack. За энэ яд үхлийн одоо та онгойлгоо шууд ядаг crafting table нээж болдог. Хэрэггүй юм байна. Бишээ ишэр. За эднэр байжиг. За чака бороо над сайхан айлт барь дөө чиний цус оо оч дээр ардад цусан нэмэгдлээ сая оо хэрэггүй ачи цаад яа миний гой чака бо би бас чи донжиний тэнд бас би нэг юу хийсэн үгүй нэг чака бо тэм хийсэн тэгээд тэр чака бого эрэхтэй мартчих та бай та нар тэр донжиныг харуулъя. Би бас хэсэг явсан. Тэгээд нэр бодчихсон үнээр энэний зэрэг бичлэг хийгээ. Тэгээд бас 2-3 донжин том болсон байгаа. Би тэгээд өмнөөс нэг бичлэг хийжсэн гэсэн чинь санамсаргүй би бичлэгүүдэд устгацсан. Тийм учраас за энэ башингийн цаана байгаа. Тин нэг тэр биш миний чокобо. Энэ эмэгтэй чокобо. Оли гэдэг нэртэй. За энэ Chocopedia ингэж яадаг. Нэг ингэж удирддаг. Wonder гэвэл одоо өөр хүснэр юм. Follow гэвэл намайг нөгөө яаж явна? Ми намайг тагаж явна. Ингэвэл үлдчихин. Гэхдээ би Wonderд тавилаа. Нэр нь ингэж болно, яаж болно? За тоор Wonder Тэгээд та хоёр сайхан байж байгаарэ. Танилцаарэ. За энэ нэг донжин. Би бас энэ нэг донжид амар скелентэд тараад тэр скеленг нэг зөхөн бол шууд юу ч ундаг. Sword шууд өөрөө унцдаг. Тим учраас нөгөө байлц хэцүү байла бид
том сумаар л холоос үдсэнтэй. Эдрийг авцсан. За энэ дээр юу байгаа бол? Өмнө нь би харанхуй байлж исэн болохоор арай хэцүү байсан. Одоо болохоор өглөө чинь гайгүй л хэцүү. Үй ингээ гарчиж байгаа юм уу? Яасан мангар юм бэ? Үй. Аа. Паркур! За явах байх. Очоо авчна, очоо авчна. За миний. Бум. Бум. За, энд юу вэ? Ваа. Darkness Arrow, Ice Grenade, Full Cloud Boots. За энэ нэг ээчи. Өөр хэч нэг ээчи. Нэг ээчи. За. Тоглоод энэ үү? Харанхуй болж шít. За би энэ нэг жижигхэн донж нэг бараг давчих шиг боллоо. Гүүч юм уу? Тэр доор. За би энэ пикаксыг үзэг байгаа яах нь ёо. Өөртөө хурдан пикакс байна да. Баярлаа донж нь. Гэтэ одоо бол би ахиж майн хийх ямар шаардлагагүй болсон. Ягаад гэвэл одоо зайн харж байгаа. Бол скелет нь. Энэ бол Iron Bow. Маш хүчтэй. Уй. Уй. Чад ууч гэнэ үү? Аа. Уу. Айр ингээд за болж штт. Уу ийшээ байгаа юм уу? За би майн хийхгүйгээ худлаа хэлчихлээ. Майн хиймээр. За би майн хийхгүй зүгээр. Энэ хэсгийн хэрэгтэй минутын тавал. Хоо. Юу вэ? Тэгэхээр энд бас нэг юуны хэсэг юм байна. Донжины хэсэггүй. Level up. Зат ишиг явах юм байхгүй. Зац. Оо энэ чи майн руу яваад байна уу? Би тэр нөгөө замаар яж одоо донжин. Яагаад заавал паркур хийх юм бэ? Тэр алт малт л л доо. За та. Аа. Юу вэ? Фотоо бүгэн үү? Чи муу яах юм? Маша хэрэггүй юм гаж. Яа би унахгүй гэсэн мөртлөө энэ лава дүртгүү яа. Оо. Сайн интервьюын хаал. Цогнтэй. Нэгийгээд нэгийгээд. Ни нос ээ сум дох гэж. Оо цөөх дүрчдэг шүү дээ. Юу вэ? Юу вэ? Бичвэ түү.
Одоо ганцхан чест хэрэгтэй байгаа шүү дээ. Оо. Оо, алтан боо. Би алт төмөр хоёрын аль нь илүү хүчтэйг мэдэхгүй юм. Гэхдээ төмөр нь байх. Ягаад гэвэл төмөр нь алтнаас авчирсан. Иши явах уу, байх уу? Бол. Хаашаа би бүгдийг устгацсан юм уу? Байсан хэдэн цэргүүдийн. Яна надад торч дусчихэ. Уу. Инжистэй хэрэгтэй шүү. Оо, дух би матака үлдээсэн шүү. Яна юу гэдэг юм. За уучлаарай, гэхдээ надад ном маш хэрэгтэй. Ягаад гэвэл бид нар утгаа одоо юу вэ? Enchanting table. Тэгээд бас enchanting class гэдэг нэг шинэ мод байгаа. Тэр мод нь өгснээр яадаг. Өөрхийн enchant-ыг нөгөө яадаг, сонгодог. Тийм учраас enchanting table маш хэрэгтэй. Зүгээр нэг хийч тийм үү шинийг. Гэтэ сүгч нэг хэрэг байх. За буцч үз. За за. 24. За. 1 2 хэд идэвлээ? 3 3 9 1 12. 12-ыг 3 туугаа. За 64 байхад хүрнэ үү? 64 35 37. За за. Ингээ болчих шиг дээ. За. Би слайм сонсоол юм л та. Тэгээс слайм харагдахгүй. Юу онголч юу? Аа? Түүштэй ч мэдэхгүй. За зөө. За одоо нэг хүмүүс бай. Оо. За зөө цумаа гамна. Оо. За дэлбэр. Оо, тийг авчихсан. Оо. Тэр ямар хүн байлаа? Юувэ? Аа. Аа, мэс илэм. Оо. Тэр ингэдэг байхгүй бид нар. Аа. Чяч чан чи. Уй. Ханын. Ханын. Уй. Ини мо. Хачу. Яс хэцүү юм бэ? Надаа яагаад байгаа юм бэ? Энэ шүү. Оо заа. Өлтөх үү? Зүгчээч. Оо заа. Би чантай ингэж амьдрч чадахгүй. Өгч гуйж. Аа чи үл үзэгдэж болоод байгаа юм биш. Тусаа нөгөөд нь ч дээрэс нь.
чич ти. Я ха юу гцэн бэ? Аа, энэ. Яа, стамер үнтэй юм авчлаа шин. Йоо, ой наа. Ой. Юу вэ? Некромансер юу? Ой. Оо. Уу. Тэгээд ингэж л хийчихвэс. Түр зур. Оо. Чич ти. Аа. Е. Е. За та би одоо за та би явла буцаж явла би би тэмээ галсан хөөе за та за бид одоо бичлэгээ тэр хүртэл очиход төсөөхөөсөө тэгээд төр баа за цай минут цолосоо би буцаад түрээд ирлээ за тэгээд би бас сая ахиж нүгүүдээ дүгсэн тэм учраас би буцаад өөрийнхөө юг авчирсан л да. Цэлэм бүүц хоёроо. Эхгүй бол би ахаа далуулах шинжтэй байсан. Энд далуулсан шүү дээ. Скелет нь. Би дахиж айтмуудаа аваад өө миний chest plate. Үгүй дээ. Мөн ч юм уу. Сквад тэр скелет нь удаас унсан байж магадгүй. За энэ хаалганы цан уу шүү. Ни мини. За а энийг өмснө. За нэг авлаа, энийг авлаа. За reinforce it. Over one. Сум байна уу? Найм байна. За. Торч. Тэгтээ гол. Оо энэ шүү дээ. Хамаа галнаа. Энэ удаа ална, энэ удаа ална, энэ удаа ална. Яасан ч ална. Yes, yes. Yes. Юу алмаз, хоёр алмаз. Би алмаз удаа хийчихсэн. Хоёр алмаз. Cursed bone гинэ үү? Өөр юу гэсэн юм? Оо. За та энд байж байгаа сайхан юмнуудаа цогцолно. Бууниши алмазуудаа яасан болоо би. Хм. Интересний. А би та нартаас өөрний гоём хийж харуулъя. За энэ бэжиг ахад нөгөө яавал нөгөө саний юм миний юм уу устгуул нөгөө унгаачвал тэгээ сайн байхгүй үгүй ээ сайн байхгүй гэд энийг хурж ирэл авахаас буцах та эндермен энд я тоош гарч явахгүй о чест хаад нэ о Iron plate үү. Энэ яд хэлт мэд. Миний малганаас л дээрээ. Миний малганаас ч тош айн. Саньяг. Оо, хук шот. Yes. Music disc. Yes, yes, yes. Йой. Энд минут л орж ирэх. Энэ зэрэг үл энэ босс нь юу юм шиг вэ? Гэтэ эндермен. Ач үзээ бүрээд ирээр. Эндермен 8 хас суг. Чи хоч хоч хоч.
Der Enderpearl ist was für die Pferde. Yes! Enderpearl sonst noch. Na gut. Schein, ich muss die Endermänner. Zarte. Sein Hookschatten sei. Ich hatte euch gerade da. Oh. Hm. Du musst dich nicht. Da ta Maus heute. Tarat. Oh, gut. Ja, was, Anti? Ui. Ui. Huh. Hm. Du musst dich nicht. Sie wohnen in der Mitte. Da ta in der Person ist noch. Na gut. За. Пине боссыг завж тавцсан юм ч одоо хари. Хараа сайхан айтмуудаа тавиад. Ах уу яхуу заа. Оо хурхан байд биш. За энэ донжин ч. Бидний тэр хамгийн үдсэн ядчихсан юм бол тэр юу? Тэр скелетонгууд. Мунал тэр боссын замархан дэсэн за тэр скелетонгууд нөгөө босс скелетон нөгөө гаргаад шинээр тэгээ тэдэн энэ дэр юм. Яасан чест та. Уу хаал. Хаш хэрэгтэй л одоо ч хэрэггүй болсон лөө. Уу хаал. Леттер. Торч. Arrow sets. Hmm. Bin du also sehr gut? Besser mu. Oh. Oh. Ich noch ein Mini. Hmm. Und das hat wohl. Ich gut ist jetzt hat der Kriterito. За тэгтээ би гэртээ харахаас өмнөс та нар дөөрний донж нь үзүүлнэ. Хаан нэлээ тий. Одоо эдгэр бол юу юм бэ? Тэлбэршил юм хөдлөх бол. Бутач. Скелет юм үгүй яд чинь сая юу нэгсэн бэ? Зон. Очин. Тавэр. Нэ бодод бодод юу тус гүөхгүй шүү. Оо би ч агуулсан юм биш. Иртгэл энэ өндөө юм шиг. Энэ гоо. Лол. За би одоо танаар дараа өөрийн хуусан мөвцийг сайн сажирлаад хаашаа үржих юм үзүүлээ. Ой, чанаас яа. Үнчээс өөр юм бэ? За энэ энэ гарч байгаа танаар. За тэгээд одоо орчдаг юм бэл үү? Лукуч юм уу? Ош, юм бэ? Аа, юм уу? Ата юу гэсэн? Water breed нөгөө thanks. Баярлаа. Оо, заа. Би чамаа үгүй ядчих. Ух, ух. Оо, ахаа хоёр гаш. Attach reinforced iron bow. Оо. Заа, заа. Гэртээ ярид үү. За за энэ донжин дон. Ай, завсан шүү. За би нэг амар гоё өмдөд толцсон яа. Энд чинь амар авахд хэцүү юм дууг нь бол. Гэтэ би сайн тэр мөв вичиг некроманс юу хэнийг аллаа. А тэр нэг амар хэцүү слаймыг алж ийж авсан учраас за печенек би ингээд миний намаа нэ
нэг ингээд follow болгоод нэг унаад явлаа. За одоо миний chocobo юу нартаа өдөд байгаа. Миний chocobo банодыг тэгээд алах юм уу хүчтэй гэмтээс үү тэгээд та нар буда. Яасан ч буда. Ай. Аа. Яа. Бидтэй подкастад дөрөвдүгээр анги эдрээс би бас өөр хүмүүс оруулъя гэж бодож байгаа. Хэрвээ та нар там тоглохыг хүсвэл тэгээд пэйж дээр пост бичээрэй. Ой. Ой. Ой, ягаад энэ? Чичээс мангар юм даа би. Олив. Ор. Stay. Үлд. Ата хас бас энэ одоо цусаа нөхчин. Чи нөх бас нөхчих. Энд дохоор water beating. Зад. Үтээ. Би ч та хагаар дүржтэй. Унд чад өглөө сайхан юмнуудаа янзлнаа. Оо. За. Нэг ише. Мен просит. Миний боо хайцсан. Э? Ни боо. За яах вэ? Та нэг интерпрес байгаа юм байна. Хата хэрэггүй хос. Ой, энэ ши боо. Энэ хоол илүү, тийм байна. Хоол руу хоолоо игээд энэ амтангуудаас унсан юмнуудыг ишээгээ. Chocobo feeder. Нут. Тэгээд өөр алмаз. Энэ яг нь тавьж байгаа. Нэг ишээгээд. Music disc. Одоо эндээс гой гой юм. Хоолол. Хоолол их яасан мэн дээ, үнсэн мэн дээ. За хоолудаа хийгээд. Энэ хоол ш. Их юм явж дээ. Тэгтээ гол нь яг хэрэгтэй юмнууд гээд бол байхгүй л да. Энийг ишээгээд. Нэг ишээ, хоёр бово. Ишээгээд, энэ хүүг шотыг ишээгээд. Мен дэг бас креатис иш одоо хийхгүй, зитхгүй юу, хог бого хийнэ. Энэ мен. Ишээ чин... ишээ хийнэ. Бас, энийг. Оо. Юу би чи яасан цохор юм бэ? Мачи. Ух. Бараг боллоо. Жохон төвч. Бараг боллоо. Өтрөө. Ух. За ишээ. Хийх юм алга. Ишээ энийг хийгээд, нэг хийгээд, энийг хийгээд, энийг хийгээд. Ишээ энийг хийгээд. Ишээ. Энийг хийгээд, энийг хийгээд. Нэг хийгээд. За та. Болцох шиг дээ. За тэгээд үзэн баярлаа. Таалагдсан бол лайк. За тэгээд бай.